олон амьгүй зүйл уун, чулуу, ном, хөрс гэх мэт зүйлс нь амьгүй байгалийн нэгэн хэсэг болдог бол ургамал, амьтан, хүн зэрэг нь амьтай байгалийн нэгэн хэсэг болдог юм. Маш олон амьдралын орчин байдаг бөгөөд мөн биес бүр өөрийн гэсэн амьдрах орчинтой байдаг байна. Амьдралын орчинд гэрэл, цаг үеийн өөрчлөлт, ус гэх мэт зүйлс нь чухал нөлөө үзүүлдэг. Амь бие, амьд үйлддэг, өсөж таамардаг болдог бол амьгүй биес нь амьдралгүй, өсөж үүсэхгүй, олохгүй, хичээлээ гэдэг. Өнөөдрийн хичээлдээ явуулсан Created using Powtoon.